Бөөх тийм үү. 81 сая мессежс юу ойлгоо? Би бол гараа маш сайн угаадаг болсон. Одоо эрүүл мэндийн яамны өдөрдөмж ирснээс хойш ерөөсөөр 30 минут тутамд гараа маш сайн савандаж угаадаг болсон. За яг үр дагавар нь миний гарны арьс их хуурайсан. Тэгтээ гарны тос их түрхэж байгаа. Гэхдээ л би вирус авахгүй байх. Одоо ямар нэгэн байдлаар гадна тал мөнгө төгрөх барьцныхаа дараа ямар нэгэн байдлаар юмний бариул барьцсан жорлонгийн тий ус татах тэр товчийг дарцсан марсныхаа дараагаар бол ерөөсөө л гарыг бол маш сайн угаадаг бас.